130 оны засгийн ордон. Сүнэт 130 оны засгийн ордон бас иржээ. Энэ хэдэн байгууллага дэлгэ заавалч хөөр ирэх ёстой байгууллага. Миний ирэх чөлөө ирэх ашиг гэж явж байгаа бол ард түмний бүхнийх нь ирэх чөлөө ирэх ашигтай шууд холбогдож байгаа зүйл үү? Хэрвээ би энэ талараа зөвөө олохгүй бол би үргэлжлэн нэг насаар өөр юу ч хийхгүй лээ. Ард түмнээс будаагүй ягаад би энэ заргыг хөгөө явна. Зүүн сондын дотоод ямлахад очиж би өнөөдөр энэ дээр ирчихэд байна. Хүний эрхийг хамгаалахын тулд өөрийн эрхийг хамгаалахын тулд тэмцэл хийж байна. Би бас л үргэлжлэн явна. Сая ороод гарч ирчихэд байж байна. Одоо 15 хоногийн дараа надад хариулт өгдөг гэсэн. Хэрэгжээ хариулт өгөхгүй бол би үргэлжлэн ирж бас энэ дээр ирж энэ зүүн сондын буудлаа би энд орч ирчихэд түрүү би үйлчлэгчийн бүн нээж өгч гэд явсан. Хэзээний цаг даагад орж ирээд нээсэн байна. Би тэмдэг тавьсан бүр мэдэж нэ. Ямар хогийн юмсууд юм. Хаа явсан газар ийм байдаг гэнэ. Бас хэзээний буудлыг нээж үзсэн байхаа. Юугээ үдчихэд гэмэдэггүй. Түрүү юм дээр уудам талбай дээр би явсан чинь бас арнаас хоёр